Сургалтын видео гэж юу вэ? Үүнийг хэрхэн бүтээх вэ? What is a tutorial video and how to create it? Өвс төр сургалтын видео бичлэг хийх эсвэл хэрэгтэй видео хичээл хийх юм бол та заавал кино урлагийн сургалт төсөж хөдэн сайн төвөргийг тоон төхөөрөмжөд зарцуулах шаардлагагүй болжээ. Технологийн хөгжил нь хинч баг мөнгөөр өндөр чанартай боловсралтын видео хийх боломж олгож байгаа ба танд зөвхөн сонирхогчийн видео камер, сайн чанарын гар утс, микрофон хэрэгтэй. Инди лаर्निंग бую цахим сургалтын хэрэгслтнүүд боловсрууlхын зорилготой видеог хэрхэн бүтээдэг тухай үйл явцыг тайлбарлах болно. Ямар төрлийн видео хичээлүүд байдаг вэ гэсэн асуулт байна. Ихэвчлэн 3 төрлийн сургалтын видео байдаг. англэр скринкаст буюу дэлгэцийн бичлэг. Компьютерийн дэлгэцийн бичлэг хийх технологиг ашиглаж видео хийгээд үйл явцын дараа дуу хоолоо оруулах. Photoshop эсвэл компьютерийн бусад програмыг хэрхэн ашиглах шаардлагатай бол энэ технологи маш сайн таарах технологи юм. Өөрөөр хэлбэл screen cast нь дэлгэцэн дээр болж буй үйлдлүүдийг дүрсэлсэн видео бичлэг юм. Дэлгэцийн бичлэгийн текст, зураг, аудио утೀರ್ч байдгаас нэг хөдөлгөөнгүй хэмт янз бүрийн объектуудыг агуулж болно. Дагалдах видео, хүмүүсийн камерын өмнө суугаад текстийг уншина. Энэ видео форматыг PowerPoint-ийг презентац үүслэх үед слайдуудыг тайлбарлахад нэмэлт болгом ашигладаг видео хичээл сургалтын зорилготой богино хэмжээний видео форматан телевизэн нэвтрүүлэгтэй төстэй видео хичээлүүд нь баялаг дүрслэл урд тас төлөвлөж найруулсан бүтээл байдлаараа ялгтна. Сургалтын видеон дуу хоолоогоор тайлбарласан дэлгэцийн бичлэгүүд юм. Тэд суралцагч нарт ямар нэг юм зүйлийг заах гэсэн тодорхой зорилготойгоор бүтээгдсэн шинэ ажилтан ажилчдыг сургах, шинэ бүтээгтүүний үйлчлүүлэгчдтэй танилцуулах, эсвэл салбарын мэрэжлэлтнүүдийн мэрэжлэлийг дээшлүүлэх гэх мэт видео хичээлүүд нь мэдээллийг дамжуулах маш сайн арга юм. Энд бид сургалтын видео эсвэл видео бичлэг хийхэд юу хэрэгтэйг алхам алхмаар үзье. Алхам нэг. Сургалтын нэ дүн шинжилгээ learning analysis хийх. Сургалтын видеог бүтээхэд сургалтын дүн шинжилгээ хийхээс эхэлдэг. Үндэ Goal зорилго боловсруулах хичээлийн сэдвийг судлах суралцагчийн талаарх ойлголт гэсэн гурван үе шатыг багтаадаг. Тэний хийх ёстой хамгийн ихний зүйл бол зорилгоо тодорхойлох явдал юм. Зорилго нь эцсийн үр дүнд хөтлөгдөх ёстой. Өөрөөр хэлбэл таны суралцагч хичээлээ дуусгасны дараа юу хийх боломжтой болсон байх вэ? Ихэнх сургалтын зохион бүтээгчид зорилгыг суралцагч сурч дуусгасны дараа юу хийх чадварыг тодорхой заасан үйлдэлийн үлгээр бичдэг. Та сургалтын видеог үзснээс дараа суралцгчтанд ямар үйлдэл, ойлголтыг мэдэх ёстой талаар тодорхой ойлголтод босны дараа та сэдвийг судалж эхлэх боломжтой. Наривчласан судалгаан таны видеог аль болох ашигтай болгоход шаардлагатай бүх мэдээллийг цуглуулхад туслана. Та сдвийг гүнзгий судалсны дараа зорилтд суралцчдын талаар ч чадах бүхнийг мэдж авах хэрэгтэй. Энэ нь танд бэлтгэж буй контентоо тохируулах хийхэд туслана. Цс шин хөдөлгөгдөж байгаа хичээлийг ахсан суралцагч нар үзэж судлах бол бүх ойлголтыг нарийвчлан тайлбарлах шаардлагатай байна уу? Эсвэл суралцагч нар ахсан түвшинх ихөө хэлпраахмуудыг алгасаж болох уу? Гэхдээ Алхам 2. Томын онлайн үүсгэх. Суралцтай холбоотой шинжилгээний бүх зүйлийг бэлэн болгосны дараа та томыг боловсруулж эхлэх боломжтой. Энэ бол таны видео зааврт байгаа бүх агуулгын тайм богд видеонд тусгагдсан бүх гол санааг агуулсан байх ёстой. Жишээ нь, After Effects програм дээр хийхдэг видео хичээлийн таймыг энд харуулсан байна. Тайм нь таныг өөр нэг чухал баримт бичиг болох үүлийн самбар, storyboard руу хөтлэх болно. Бүүлийн самбар гэдэг нь нэрнээс нь харахад таны сургалтын төөхийг өгүүлдэг. Энэхүү сургалтын дизайнэр эсвэл цахим сургалтын хөгжүүлөгчийн бүтэхээр төлөвлөж буй цахим сургалтын хүрээг харуулсан баримт бичиг слайд тавцан эсвэл цагаур юм. Цахим сургалтын дизайны зарчмууданд бүхэлийн самбарын үйл явцыг удирдан чиглүүлэх ёстой. Энэ нь хичээлийн агуулгыг суралцагчийн сонирхлыг татгооц байдлаар тухайлбас харилцан яриа, интерактив хэлбэрээр зохион байгуулахад тусална. Би чигийн агуулгаас гадна сургалтын дизайн, нэр суралцсан сургалтын материалтай, дилгэцтэй хэрхэн нүдээр харилцах талаар бодох хэрэгтэй. Ямар зурв дүрст, график, инфографик эсвэл хөтөлн тэрсэн сургалтын зорилгыг хамгийн сайн дэмжих вэ? Сургалтын дизайн тодорхойсноор өгүүллийн самбарын юуг ямар дараалалсаар харуулахыг зааж өгдөг мастер төлөвлөгөө юм. Энийн дилгэцэн дээр чанга яргч хизээ дуурах, дилгэцийн бичлэгийг хизээ гаргах, заавчлагыг оруулах зэрэг бүх элементүүдийн дараалал юм программ багмчии хэрхэн ажиллах талаар тайлбарлсан видео зааварчилгааг бүтэихдээ уг үеийн самбарын дилхцийн зургийг ултны дараалалтай байж болно. Алхам 3. Скрипт бичих. Скрипт бичих нь баг зэрэг хизүү мэд санагдчих үндэ та тойн болон уг үеийн самбар үсгэх замаар хизүү хэсгийг аль хэдийн хийсэн байна. Одоо та уг үеийн самбараа текстийн заавар тайлбараар нөхөд хангалттай. Бүгд бүрийг бодож нэгт нэмбэй хийх шаардлагатай. Далива зохиолын нэгэн адил скрипт бичэлтэнд сайн бүтцтэй байх хэвээр. Хичнээн богд байсан ч дараах жишээн дээрх шиг ихсэлт дунд төгсөл байх хэвээр. Хичээлийн ихсэлт буюу танилцуулгад сэдвийг заах нь үндсэн дагол мөрөнд сэдвийг айл болох наривчлан тайлбарлаж төгсвөлтний үзөгчийг ямар нэгэн үйлдэл хийхийг өөрөө эсвэл дараагийн заавруулцлагаг үзүүлэрээ. Эхний нөрөгт босныхоо дараа дахин шалгаж үздэнэ. Уг бүр хууцсан дээр зөв байр, байр байршил эзлэсэн эсхийг шалгаарай. Бидний скрипт хит хитэн удаа чангаар уншаарай. Ярэ нийт хэмээл ойлгомжтой болохын тулд зарим хэлхийг өөрчлөх шаардлагатай байгааг та олж мэднэ. Мөн энэ нь таны видеоны хурдыг тодорхойлоход туслана. Суралцагч нарт сонсож ойлгоход хангалттай байгаа хэсгийг шалгаарай. Гэхдээ зарим суралцагчдын сонирхлыг алдахаар тийм ихчмтэй биш уудгаартай байдлаар байж болохгүй. Скриптний исвэлгчийн үндсэн баримт бичиг тул зөвхөн хэлэх үгтөдийг үсвэлгчийн талсаар нэмэлт мэдээлэл өгөх талтай. Алтатай юу хийхээ мэдэж байгаа бол яаж хийхээ бодож болно. Тухайлбал дууг яаж бичих вэ? Алхам 4. Микрофоны сонголт. Та дууны дефект эсвэл янз бүрийн шуугиантаа дуу бүхий видеог үзэж эхлэхэд дуусгалгүй орхиж байснаа. Ийм зүйл юу нь нийтлэг тохиолддог бол та зааварчилгааны видеог бүтээх үед сонсогдох дууны чанар видеог сайн болгох эсвэл бүр өвдөж болно. Видео хийх юм видео бичлэг хийхдээ компьютер дээрээ зөвлөсөн микрофон ашиглахгүй байхын дээр байдаг. Компьютерд зөвлөсөн микрофон дууны бичлэг сайн хийдэггүй. Учир нь тэдний дууны чанарыг сайжруулах эсвэл арин чимэг багасгах техникийн үзүүлэлт байхгүй байдаг. Хамгийн оновчтой арга бол өндөр чанартай зөөрийн микрофон ашиглах явдал юм. Та микрофоноо сонгосны дараа бичлэг хийж эхлэхэд бараг бэлэн болсон байна. Алхам тав Бичлэг болон видео засварлах хэрэгслийг суулгах. Одоо та микрофонтой болсон болон бэл, видео хийхлэх бичих програм хангамж хэрэгтэй болно. Жишээлбэл, төвшөлтд видео студи агуулсан iSpring Suite зохиохчийн хэрэгслийг Authoring Toolkit ашиглаж болно. iSpring програм нь ашиглаж та нэгэн зэрэг дэлгэцийн бичлэг болон веб камерын бичлэг гэсэн хоёр видео бичлэг хийх боломжтой гэсэн үг юм. Хөтлөвчөд видео камераар харуулах шаардлагагүй зөвхөн дуу хоолойгоор цаурчлагын видео бүтэхийг өсвөл спрингс үер зөвхөн аудио өгүүлэл бүхий дэлгэцийн бичлэгийг бичих боломжтой. Хичээлээ баяжуулахын тулд та видео зураг, текст блок зурс оруулах боломж тдгээрийг шууд дэлгэцэн дээрээ засах боломжтой. Монтаж видеоныхоо аль хэсэгт гарчигдэд гарчиг, гарчиг нэмж болно. Галхам зураг. Сургалтын видео бичлэгийг иглүүлэх Авто тен скрипт микрофон эсвэл програм хангамж байгаад тултаа сургалтын видео бичлэг ихилүүлэх боломжтой. Цонхсон форматаас хамааран өгүүлэмжтэй дилектсийн бичлэг эсвэл веб камераар та видео бичлэгийг хэрхэн хийхийг тус тусад нь үзье. Дилектсийн бичлэг нэмэх өгүүлэмж. Компьютер дээр эсвэл Spring suite суулгасны дараа та PowerPoint-д доорх нэмэлт табыг харах болно. Дилектсийн бичлэг screen recording гэсэн таб дээр товшно. Микрофоны асаалттай байгаа эсэхийг шалгаарай. Таран бичлэг хийх талбайн хэмжээг зааж өгнө. Энийн дэлгэцийн хэсэг бүхэл бүтэн дэлгэц эсвэл тодорхой програмын цонх байж болно. Бичлэг хийхдээ цэвэрхэн харагдах видео бүтэхийн тулд хит хитэн зүйлийг анхаарах хэрэгтэй. Суралцагчийн анхаарлыг сарниулахгүй тулд уулгын курсороо нуух эсвэл зааврын нэг хэсэг бол курсор тодорхой. Харагдахгүйц байгаа хэсгийг шалгаараа хэрвээ та алдаа гаргасан бол түр зогсоо ингэснээр засвар хийх үед алдаа гаргасан газраа дагаж хасган танд илүү хэлбэр байх болно видеон сонгосон гайс хурдаараа тодорхойер. Дэлгэцийн бичлэг нэмэх хөдөлгчийн видео. Хэрв та дэлгэцийн бичлэг болон веб камерын видеог нэгэн зэрэг бичлэгж байга бол бичлэгийн тохиргооны цонхоос screen and camera сонголтыг сонгоно. Алхам 7. Сургалтын видеог засварлах. Spring Suite Video Studio-н видео засварлах сонголтуудтай. Жишээлбэл арын чөмөгийн шугааныг арилгах, тунгалаг байдлыг тохируулах, шилжилтийн эффектийг ашиглах г.м. Гэхдээ хамгийн чухал нь энэ видео засварлах олон замтай цагийн хуваартад тул та видеог хэлбэр хан холж хөвжмэсвэл дуу хоолойгоор дэмжих боломжтой. Нэмж дуртахад хэрэв танд хيترхийх бичлэг байгаа бол мөн алдаа гаргасан тохиолдолд видеог хуваах эсвэл нэгтгэх усвэл фрагментуудыг тайрч устгахж болно. Алхам 8. Видеог хэчээлээ сонирхолтой болгох. Үндсэн засвар өвлүүлэхийн ажлыг хийж дууснагийн дараа та видеог илүү сонирхолтой болгохоор ажиллаж болно хит хитэн зөвлөгөө энд байна. Тэмдэглэсэн босонд тайлбар. Сургалтын видеоны үеэр хийсэн төлхөр үгсийг онцлон тэмдэглэхийн тулд та тайлбар график үүсгэж болно. Зураг болон инфографик. Итгээр нь суралцагчийн анхаарлыг тодорхой зүйд төвлөрүүлж, альва зүйлийг ойлгоход хэлбэр болгодог. Ярч байгаа зүйлийн хэм маягаас хамааран өнгө нэмж болно. Тусгай эффектд Хичээлийн хэв журуулах хичээлийг онцлон харууллах эсвэл юрдгийн хурдаар анзаарахдаггүй байгаа зүйлсийг харуулахын тулд та удаашруулах эффектийг хэрэглэн үзүүлж болно. Алхам 9. Хичээлийг нийтлэх, хуваалцах. Нийтлэх хэд хэдэн сонголт байдаг. Та видеого компьютер дээр MP4 файл хэлбэрээр хадгалах эсвэл YouTube эсвэл сургалтын өгдрлхэн системдээ шууд байршуулах боломжтой. Бүх файлууд бэлэн болж нийтлэгдсэн бол та Spring Market платформор хичээлийг онлайнаар зарах боломжтой. Хүмүүс тэнийг агуулгыг кредит карт, Stripe, PayPal зэрэг онлайн төлбөр системээр шууд худалдан авах боломжтой.